жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарт инновац технологи нэвтрүүлсэн энэ аж ахуй нэгжүүдийг одоо нээлттэй байдлаар одоо урьхад бид нар хамгийн эхний ээлжинд бол 137 аж ахуй нэгжийн мэдээлэл төсөл хүрэлцэн ирсэн. За мэдээллийн технологийн парктаага нийлээд за энэ бүтээгдэхүүн үйлчилгээнд үнэхээр инновац шингэсэн байна уу? Энэ бүтээгдэхүүн үйлчилгээ нь Улаанбаатар хотын ямар нэгэн тулгымцсан асуудлыг шийдэж чадаж байна уу? Түүхий эдэн өөрөө дотооддоо байж чадах уу? За энэ өөрөө олон улсын одоо чанар стандартад нийцүүлсэн үндсэн одоо 4-5 нийгмийн эдийн засгийн үр нөлөөлөл нь ямар вэ? Хотын эдийн засгийг тэлэхэд ямар ач холбогдолтой гих мэтчлэн 4-5 чухал одоо шалгуур нөхцлүүдийг тавьж бид нар өнөөдрийн одоо 10 төсөл хөтөлбөрийг сонгож байгаа. Ер нь бол альва зүйл ингээ үе шаттайгаар алхам алхмаар хийгдэх ёстой. Энэ үйл ажиллагааг бид нар жил болгон одоо уламжлал болгож хийгээд энэ стартап компаниуд буюу инновац технологи одоо нэвтрүүлсэн жижиг дунд үйлдвэр үйлчилгээнийхээ салбарыг таниулъя. Тэднийг төр хувийн хвшлийн хэмжээнд дэмжиж ажиллая, хамтарч ажиллая. Олон улсын байгууллагаас хөрөнгө санхүүг нь босгож өгье. Энэ үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлье гэдэг. Ингэснээрээ Улаанбаатар хотын ямар нэгэн асуудлыг, тулгымцсан асуудлыг шийдэх энэ алхмуудыг бусад одоо бас жижиг дундын салбарынхандаа урам зориг болгож бас төвчлж манлайлж авч яваа гэдэг байдлаар энэ үйл ажиллагаа гэрхэлсэн. Тэгээ 137 аж ахуй нэгжээс өнөөдөр 10 төслийг бол танилцуулж байгаа. 5 танилцуулах хэлбрээр явагдана. 5 дээр нь нийслэлийн удирдлагууд болон төр хувийн хвшлийн хамтын ажиллагаагаар шууд шийдлээ олох юм одоо үр дүнтэй арга хэмжээс зохион байгуулж байгаамаа. Дэлхийн нийт бол цахим шинжилгээ дижитал ертөнцөнд амьдарч байна. Одоо сургуулийн орчин, сургалтын боловсрал, чанар хүртээмжийн асуудлаас болоод Улаанбаатар хотын төгжрөл өөрөө нэг номерийн асуудал болчиход байгаа. Тэгвэл өнөөдөр одоо 1-р сургуулийн сайн багшийн хичээлийг одоо сонгоо архын дүүргийн 40-р хорооны иргэн хүүхэд багчууд хүртэж чадахгүйгээс болоод төвийн сургуулиуд руу зөөгөөд байна гэдэг ийм асуудал бидний дунд байна. За тэгвэл тэр хүний хичээлийг бид нар одоо физикийн хичээлийг яаж одоо тэр сонгоо архын дүүргийн 40-р хорооны хүүхдэд үзүүлэх юм? Тэр орчинд нь лабораторид нь очицсан юмшгээр яаж энэ хөтөлбөрийг боловсруулж болох юм гэдгийг жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарынхан маань инновац шингээгээд хийцэн байна. Яг физикийн хичээлийг яг тэр лабораторид нь очицсан юм шигээр мэдрээ тэр туршилтыг хийж болж байгаа энэ хөтөлбөрийг бид нар өнөөдөр танилцуулж байгаагаар онцлог. Тхиим бол бид нар төгжрлийн хэрхэн шийтгэх юм, цас цэвэрлэгээний материалыг яах юм, энэ одоо хог түүхийн эдл хог хаягдл болж байгаа хунцарлаад шилийг бид нар эргээгээд бидэнд хэрэгтэй ямар бүтээгдэхүүн болгож авч ашиглах боломжтой байгаа гих мэтчлэн төслүүд өнөөдөр танилцуулагдана. 2018 оноос яг энэ VR технологид суулсан контент хөгжүүлэх хичээлээр үйл ажиллагаагаа явуул. Одоо яг 4-р хичээлд нүрээ үзэж байгаа. За, ер нь бол яг VR контент болон AR контент энэ технологи зөвсөн контент хөгжүүлэлт чиглэлээр ерхэд үйл ажиллагаагаа явуулдаг. За, бизнесийн байгууллагууд болохоор төлхөө бид нөгөө нэг виртуал цэврүүд, за, үйл хөдлөх юм уу те. Эсвэл одоо нөгөө нэг юм орчноодыг хаалсын зайс хүмүүс үүсэх боломжгүй тийм төсөлд төлөв бид виртуал цэврэлбэр хийж байгаа. За, бусад одоо чинь бид нөр өөр одоо чинь олон улсын байгууллагуудтай ч юм уу төрийн байгууллагуудтай хамтраад одоо юм боловсролын шинжтэй бас симуляциудыг яг 3D VR симуляциудыг хийж байгаа. Одоо хамгийн сүүлд манай хийж байгаа ажил болохоор дэлхийн байгаль хамгаалалттай хамтраад говийн гайхамшиг зураг гэдэг амтан одоо нэг бүх үн тэ мазалент гэж бид нар виртуалар хийгээд маргааш бас ихний нээлт нь болох гээд ингээд явж байгаа. Тэгээд энэ чиглэлээр ирэхэд үйл ажиллагаагаа явуулдаг юм. Ерөнхий боловсролын сурах бичиг болон соёлын салбарт ашиглах гэдэг төсөл сая хэлцэгдлээ. Энэ төслийн талаар бас мэдээлэл өгөөч, хэр боломжтой вэ? Хоёр төсөл байгаа. Нэг нь болохоор виртуал боловсрол, нөгөө нь виртуал үйл соёл. За, виртуал үйл соёл бол түлхүү яг нэг одоо ихний одоо хөлбөр юм, ихний одоо үе шат манд хэрэгдэж эхэлсэн. За, VR nomadic цаг юм нэгэд орох юм бол одоо бидний соёлын антай хамтраад хийсэн виртуал цэврүүд байгаа, за, виртуал музейнууд байгаа, за, виртуал үзмрүүд байгаа. Тэднийг бол одоо хүмүүс одоохондоо боломтойс үнгүй байдлаар гүйцэх нээлттэй байдлаар байгаа. За, нөгөөх нь болохоор виртуал боловсрал нь болохоор ерөнхийдөө за бидний хамгийн гол зүйл маань юу гэхээр шинжлэх ухааны сурах хичээлүүдийг одоо шинжлэх ухааны сурах хичээлүүд бол агуу тийм одоо нөгөө хийсвэр төсөөлөл шаарддаг гэснэ айгүй чухал хичээлүүд байдаг. Гэтэл нөгөө нэг энэ хичээлүүд маань нөгөө нэг сонирхолгүй орж байгаа ослоод энэ салбарлаа сонирхох хүүхдүүд ингээд багасаа төсөөл дүнгийн үзүүлэлтэнд буураад эхлэхээр сөрөг нөлөө болж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бид нар болохоор бас нөгөө нэг яг ийм хичээлүүдийг өрчлөл болгох илүү интерактив илүү сонирхолтой болгох чиглэлээр хичээлүүд хийж байгаа гэсэн. Хилцүүлийн хөдөлт нөлөө үр дүнтэй болж байгаа гэж харж байна. За, сая болохоор бас нийслэлийн боловсролын газрын даргатай, ажилчдын газрын даргатай бас бид нар шууд маргааш нөгөөдрөөс зүйл эртлооны ажлын өдрүүдээс ингээд уулзтаа тавлаад хэрхэн хэрэгжүүлэх боломж байна гэдэг дээр бид бас ярилцгаар боллоо шийдлээ. Тэгэхээр яг энэ нөгөө нэг одоохондоо ингээд бүх хүмүүс хүрэлцэх жоохон хэцүү байгаа ч гэсэн
яваандаа ингээ хөгжих нь ойлгомжтой учраас бид нэг илүү бас баг багаар өөрсдөө ороо туршаад тэгээд энэ дээр илүү нөгөө нэг нэвтрүүлэх тал дээрээ суура бэлдчихсэн зүгээр л гэж бодчихлаа л да. За манай систем бол 2016 оноос хойш одоо хөгжиж явж байгаа юм систем байгаа. За одоогийн байдлаар бол 50 гаруй хотхонд 24 мянган гаруй айл өрх одоо хэрэглээд явж байна. За гол давуу тал бол ерөөсөө сөөх оршин суугчтай хоорондын харилцаанд гардаг асуудлуудыг хамгийн түрүүнд шийдэж өгч байгаа. Цаг хугацаа орон зайнаас хамаарахгүй онлайнаар хоорондоо харилцан хариугаа авчин тэр нь хадгалагдаад үлдэн. За тэгээд яг өгсөн мөнгө нь оршин суугчийн зүгээс гэх юм бол өгсөн мөнгө нь яг юунд зарцуулагдаад байгаа гэдгээ харчин тэгээд заавуулт үлдээхгүйгээр харчинч гэдэг юм уу юм давуу талтай. Мөн сөөхийн зүгээс бол нөгөө үйл ажиллагаагаа илүү одоо нөгөө ажил хэрэгчээр зохион байгуулж үр дүнгээ яг тодорхой одоо нөгөө ажил хэрэгчээр хэмжиж явахт нь бас тэр дотоод удирдлагын систем гэдэг утгаараа хэрэг болдог. Энэ давуу талуудыг бол өгч байгаа. Палк код гэхээр тэрийг бол хот хэрэгжүүлдэг одоо хотын удирдлага захиргаа ингээд их мөнгө төсвөөс зарцуулаад хийдэг гэсэн үг биш үгүй. Энэ чинь иргэд өөрсдөө нийлээд санаачлаад хийж болно. А тэрийг л зөвхөн ажиллах нөхцөл орчныг одоо бүрдүүлээд өгч. Зүгээр Улаанбаатарын хэмжээнд гэж ярихаар өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээ жилдээ 1.4 сая тонн хатаа уйд гарч байгаа. Тэгвэл энэ хогны одоо 2400 тонн одоо энэ бортгыг түүхэд байгаа. Энэ хоёр 2 номерын тэмдэглэлтэй тийм HTBL гэдэг. Тэгэхээр энэний бид нар 6% ашиглаад жилдээ 150 одоо тонн хаягд HTB хуванцлыг өдөр босруулаад жилдээ 9.9 сая ширхэг бортго үйлдвэрлэх юм төсөл. Тэр одоо Монгол Улс нэг төрөм модны нэг төрөм бортго шаарлалтаа. Тэгвэл тэрний 9.2 саяын жилд үйлдвэрлэх боломж байна л гэж энэ төсөл танилцуулж байна. Нэг төрөм мод нуруу нэг төрөм төвний санхүүч төслөөр хөсөж байгаа. Тэгэхээр энийг одоо улс нь байна уу, нийслэл нь байна уу, эсвэл томоохон хэмжээний одоо дотоодын компаниуд нь хамаахгүй захиалга өгөөд тэгээ энэ бортгоол одоо импорт орлого бортгыг аваачий гэсэн тийм санаагаар бид оролцож байгаа. Мэдээлэл технологийн үндэсний парк хамтран зохион байгуулж байна. Нийслэлийн засаг даргын тамгын газар, за Богд банк, за мөн одоо экспорт Монголиа олон улсын байгууллага, за Mobicom корпорац маань бас ингээд санхүүгийн тодорхой дэмжлэгүүдийг үзүүлээд шинэ стартап компаниудыг одоо бас таних тэднэрт хөрөнгө оруулалт хийж хамтран ажиллахаар гэж ажиллаж байна.